Болгоортон тушаалтан тайж түшмөд бүр нэ их хүрээнд хурлын хурчлээд өвлийн нудад сарын шинийн эсний дөр их хүрээг Улсын нийсэд болгосныг норт хувилгаад лам иргэд ар өвөр Монгол дэлхийн олон улс даяар зарлан тунхас бай. Богд хааны түмэн үлзийг гисний 150 жилийн ой гогтон үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуусны 107 жилийн ой өнөөдөр тохиож буй хүрээнд Богд хааны ордон музейд Богд хаант Монгол улсын төрийн тугийг мандуулах ёслол болж анх дахь Богд өндөр гэгийн зан базарт хүндэтгэл үзүүлэн Богд хаан үтсгэлэн дэлгэгдлээ. 1911 оны 12 дугаар сарын 29-нд монголчууд Манчжин гүрний ноёрхлыг түлхэн унгаж тусгаар тогтнолоо сэргээн мандуулж дэлхийн тахна албый ёсоор зарлан 8 дугаар богд явцсан там хутагтыг улсын эзэн ханаар өргөмжилсэн юм. За ингээд өнөөдөр 12 сарын 29-ны өдөр монголчуудын одоо их том баярын өдөр юм байгаа. Тэгээд энэ бол Манжин даралт байж байгаад 200 гаруй жил байж байгаа салж Монгол Улс тусгаар тогтнолоо дахин сэргээсэн юм сайхан баяр өдөр. Тэгээ энэ өдрийг бол монголчууд их бэлэгдэн бэрлэр өгтөж тэмдэглэж амарч ингээд одоо энэ Богд хааныхаа музейг болоод энэ төвхийн дурсгалт газруудаа явуулж үзэж ингээд сайхан өнгөрүүлдэг. Тэгээ өнөөдөр энэ Богд хааны ордон болоод одоо ёслогоо хийж байна. Тэгээ энд бол музей үн төлбөргүй зүйлж дээрэс нь бол Богдын одоо энэ музейний чухаг олон түмэнд дэлгэн үзүүлдэг тийм үзмрээ бас дэлгэж үзүүлж тэн дээр бол энэ тусгаар тогтнолоо дахин сэргээсний баярыг тэмдэглэж түүхч улсууд ирж яриа хийдэг ийм сайхан болон жил болгон болдог. Тэгээ 1900 оны ихэр энэ байдал бол одоо нэлээн хүч авч ер нь Манж бол өөрөө сулдаж төрөн алдахтаа хүрч ингэж бужигсан синергэлтийн бодлого гэж явуулж ингэж олон янзын өмнө дэгдэж байсан энэ үед бол одоо монголчууд тусгаар тогтнолоо буцааж олж авч чадах ийм эгзэгтэй үе тарлсан юм байгаа. Тийм учраас монголчууд итгэвчэж Богд Жавцсан дам 8 дугаар Богд Жавцсан дам тэргүүтэй олсууд одоо цаг нэрлээ гэдгийг уриалан дуудаж тэгээд энэ Богд ууланд бас одоо олон Чингисийн үр удам болсон угсаа болсон тэр баяд ноёдтойгоо цуглаж ингээд тусгаар тогтнолоо дахин сэргээх хэрэгтэй гэсэн юм хурл цуглаануудыг хүртэл хийж исэн ийм байдаг. Тэгээд одоо 1911 онд Манжи Унжага тэр үед монголчууд тусгаар тогтнолоо дахин сэргээж Богд хаанаар хаан ширээнд залж тэгээд одоо 5 яам байгуулж ингэж тусгаар тогтлоо дахин сэргээсэн. Энэ үйл явц бол зүгээр ярихад амархан боловч энд маш их хөдөлмөр зүтгэл орсон монголчуудын цус алтан айн их үргэжсэн ийм юм. Богд хаан үдсгэлэнд Богд хааны ордон музейн сан хүмүүрт хадгалагдаж буй Богд хаантай холбоотой түүний баг ахуй цагаасаа эхлээд идэлж хэрглэж байсан дээлгүүтэл сонин хачин ховор цуглуулгад нь хадгалагдаж буй хүний чулуутсан тарих эрт тахианы өндөг жигмэл амьтад зэрэг үзмөрүүдийг дэлгэсэн байлаа. Нэг ордон музейн дэлгэмэл үзмөр бол 101 12. За Богд хаан гэж өнөөдрийнхөө үзэглэн хэлсэн байгаа гурван зэгтэй. Богд бол өөрөө шашны талаасаа Монгол улсын шашны тэргүүн хүн. За 11 онд Богдыг хаан ширээн заснаар төрийн тэргүүн болж шажин дөрийг хослон барьсан. Тэр утгаараа нэг талаар шажин далын түүхэн хүн, нөгөө талаар нь одоо төрийн түүхэн хүн гэж ингэж хэлж болно. Манжийн 200 гаруй жилийн дараллдор байсан Монгол улс тэр өдөр Богд хаанаа хаанд залаад бүгд 408 зөвчнийхэн ард түмэн даяар Монголын эргэн болгон Богд хаан уул руугаан гарч мөргөж байсан. Богдын хүрээний улсууд маань бүгдээрээ
богдын энэхүү ордон руу гарч мөргөж байсан гэж түүхэн тэмдэглэгдсэн байдаг. Өнөөдрийн үзэгдэл бол Састын орноос залж ирэхдээ өмсөж эдэлж байсан уцхүүгд насныхан гэсэн үг хувцснаас ахгуулад 25 насныхан хүртлэх одоо зүйлс тэр талаараа баруун гартлаараа. Тэгээд 11 онд богд хааныг хаан залахт нь тавилцсан ерөөл магтаал тэргүүтэн энэ талаараа байж байгаа юм. Тэгээд богд хаан чинь бол өөрөө шажин номын одоо дотоод ухааныг гүн нэвтрэхээс гадна шинжлэх ухаан, одон орон зурхаа, шинжлэх ухааны дэвшилтэд болох ойнсон хүрдэт тийм зүйлсийг бас их сонирхдаг байсан. Дээрээс нь одоо олон шинжлэх ухааны салбаруудыг сонирхдаг байж гэж ингэ шаардаж байна. Өөрөөр хэлбэл тэр биологийн шинжлэх ухаан салбар байна, тийм ээ. Германы Гамбург хотод хийгдсэн дэлхий дээр Монголд түрүүнд нь байгаагүй, одоош байхгүй байгаа тэр амьтны жихмлүүд өнөөдөр төрөл зүйл нүгүй болчихсон тэр амьтд нь эднэр жихмэл хэлбрээрээ өнөөдөр манайд байж гэн, тийм ээ. За одоо юу гэдгийг Амазон мөрний анаконда аварга могооны арснаас ахгуулад байж байгаа. Өөрө их дотоод бэлтгэл сайтай хүн байсан учраас домогт үгүйснээр бол бодлоор нь зангидсан гэдэг сэлэм тэргүүтэн байх жишээ нь хүний чулуудсан тарих үхрийн жилуудсан тарихнаас ахгуулад үнхээрийн чих хүний нүдийг бүлтгэлгээ чихийг дилдийлгсэн ийм сонин содон зүйлсүүдийг цуглуулдаг байжээ гэдэг нь гэж байна. Мөн үеэр ихтэй сургуулийн оюутнуудын дунд зохиосон Богд хаан 2018 сэдэвт эрдэм шинжилгээний баг хуралд байр эзэлсэн оюутнуудад шагнал гартуулсан юм. Үтцэглэн 2019 оны 1-р сарын 13-ны өдрийг хүртэл Богд хааны ордон музейд үн төлбөргүй гарна.